Йоо, сарын 8-нд ирсэн бүр аймар өвдөд байгаа. Яа тийм лээ. За, ямар ч хамаагүй өвчин нам байх юм болж давхарлаад ууя. Йоо. Хөө, энд ч юу гэдэг лээ? Бөөрний юм олж ууя. Ахи, наадах чи яаж юм? Яа, түлэгдсэн дээр харин ногоон цусаа ингээд ногоон цус түрхчихээд байгаа. Ногоон цусаа. Тийм. Гүүштэй, энэ чинь барааны савангаар үрждэг байхгүй да. Чи яаж юм? Байхгүй, айцгаан хоолой та. Ээжтэй хүн ч үхэхгүй штэ. Ээжийнхээ өлөн шээсээр гаднаас нь ороогоол өглөөдөө өөрийнхөө өлөн гуйчихъя за юу. Тэгээл нам. Йоо, сүүлийн үед Facebook дээр турах аймар олон эмнүүд яваад байна. Тэр ямар эм гэнэ вэ? 10-аар нуухаар турдаг гээд тэрнээс одоо ганцыг олж авч ууна. Хэрэв та өөрийгөө дур мэдэн эмчилж өгдөг бол анагаах ухааны болон эмчийн хэрэг гэж байхгүй. Хэрэв та гэртээ эм уугаад өөрийгөө эмчилж өгдөг бол эмнэлэг гэж газар байхын ямар ч хэрэггүй. Хоолыг эм адил хэрэглэхгүй бол хожмоо эмийг хоол мэт хэрэглэх өдөр ирнэ. Тиймээс та бүхэн эмийн зохисгүй хэрэглээнээс татгалзаарай.